жилийн хувьд манай улс 180 орноос 111-д жигсжээ. Амьлахын индексийг сүүлийн 5 жилийн байдлаар авч үзвэл 2015 онд 39, 2016 онд 38, 2017 онд 36, 2018 онд 37, 2019 онд 35, 2020 онд 35 оноо тус тус авч байжээ. Хамгийн одоо тодорхойлсон салбаруудаас эрүүл мэндийн салбар, боловсролын салбар хоёрыг бол иргэд бол хамгийн авилахтай салбар гэж дүгнэлсэн байгаа. 2020 оны 7-р сард хийсэн судалгаагаар. За иргэд бол энэ салбарт бол одоо хамгийн ихээр авилах өгсөн, энэ салбарт хамгийн ихээр танил талаа ашиглаж одоо ажил эрхийг бүтээсэн гэдгийг бол судалгаанд оролцсон 2000 илэрхийлсэн байна. Хүний эрхийг дээдлсэн ийм улс орнууд авилгал багтаа мөн цар тахалтаа илүү амжилттай тэмцэж байна. Харин эрүүл мэндийн салбар нь авилагдсан буюу оновчгүй тий зохион байгуулалттай хөрөнгө оруулалтын сул боловсон өвчнээ сул ийм улс орнуудад авилгал өндөртөө ийм дүр зураг харагдаж байна. Энэ жилийн судалгааны онцлог нь цар тахалтай үед таарсан юм. Инснээр эрүүл мэндийн салбарт авилгалын түвшин хэр өндөр байгааг харуулсан гэдгийг судлаачид онцолж байлаа. Жишээлбэл 71 онотой Латин Америк бүс нутгийн авилгалын төсөөллийн индексийн хамгийн өндөр онотой улс. Тус улс эрүүл мэндийн салбартаа хөрөнгө оруулалт маш сайн хийдэг. Энэ нь COVID-19 болон Zika зэрэг халдвар төвчөнтэй тэмцэхэд эргээр нөлөөлсөн гэдгэн судалгааны үр дүнд ил болжээ.